Сан хөврөх үүлс мөнхийн анирыг сэрээгч гол мөрөн мөлийж элэгдсэн модон завь. Эх байгаль. Ус мөрний чинь догшин аялгуунд цаг хугацааны хүрд амилсан босуу. Эргэх цагийн ортод эрэг хөөнөөс чинь хичнээн амьдрал хөврөн одож, хичнээн амьдрал ирэх цагийн уртаас нүгэлтэн айлсав вэ. Хөрс шороон дээр чинь ургасан олон олон амьдрал эргээд хүйгээрэн холбогддогийн учир юу? Эгийн гол урссаар эхлэл төгсгөлийн хайж наран аялан одов. Их амьдралын түмэн өнгөрөгсөн хүмүүний амьдралын нэгэн өдрийг жаргааж бас нэгэн өдрийг авчирхавай. Басараа. Одоо болтол хүн ирсэн байна. Яв. Уусаа. Усчин аав хүү хоёрын нэгэн өдрийн амьдрал эхэллээ. Нутагтаа усныхан гэж дуудуулсаар ирсэн Батхүүгийн эх эгийн голтой айлсан амьдарч сайр толгойн гарам дээр зундаан зусаажээ. Тэгээд бүр дотор ингээд ингээд тавьчих. Тэгнэ. Тэгээ одоо тэгээр шууд гэж. Цааш цааш Тэгээд ороо. Ороосмо. Сайн ороо гэж. Сайн ороо. Одоо уусахгүй яг одоо За. Өмнөхөн байна. Таны тавьсан тавьж. Тэр юуных нь дахиад энэ зүйл. Яасан халуун байна. За за цаашаа шүүж ухаалаа. Ингээд болоо яа. Оос руу хийчих. Амтан амтан яхан дагаах хэрэгтэй юм. Хоёулаа ерөөсөө яг тэр юу машин замаар гаргая. Тэр юунаас Ой мэдээ. Өмнөх ирсэн юунаас л болно. За зарим өдрөөр бол ганц хоёр хүн. Тэгэхдээ бол ерөөс тасрах гэж байдаг л дээ, өдөр бол ерөөс. Баян. Тэгээ усан дээр ажиллах хамгийн гол зүйл нь үнэхээр бол амархан бие мууддаг. Байнгын ноётой яв. Ороо үтэж бол ингээ явж явах чад ингээ шинэ бол яг энэ наа зах нэг заадalтаа тэр харгин дээр очиж заадalтаа бүр юун дээр гарчихгүй ингээ наа харигч. Тэгэхээр өөрөө буугаад бүх юмаа зөөж одоо дээр чинь тань нөцгөн ч бай. Ингээл цааш нь зөөж гаргаж байгаа юм шиг. Их юм зөөгөөр ингээд ядарч яваа байгаа юм чинь. А тэрэн дээрс ингээл нэг дуусах гал байж тэр л дахиад баахан ачаа өрөөд ирдэг. А тэгэхээр тэгвэл надад одоо ядарсан хүн чинь маш хүнд болж байгаа юм чинь. Тэгэл одоо яах вэ? Тэр одоо тэр хүний юм бол одоо гаргаж одоо хүнд бас тэрийгээ л зүтгэж хийдэг. За бид нар ингээ бөөнөрөө ороход ерөөсөө би за сэлдэгч байна. Нэг л хүнээс илүү хүн авч гарч дийлэхгүй шүү дээ энэ усанд бол. Тийм учраас бол байнга бусад мал юм ингээд бүгд усанд зүүх асуудал. Тийм учраас ингээ ойлголцоод ингээд зогцоод ингээд хагас нь гаръя, хагас нь эргээд гаръя. Ингээд бол зарим нь хүлээж авдаг. Тэгэхдээ бол юу байд юм аа. Хүмүүс чинь тэгээд би бол энэ усанд хүн их мэддэггүй юм шиг байгаа. Тэр үед бол энэ дээр ирчээл ингээд сул гаргаал харж явах чинь сууна л гэдэг. Үгүй наа ачаа чинь болохгүй байж та тэр чээд надад ус айлгах гээд орчих гээд юм гэх чинь. Үгүй би түрүүлээд гарч ирэхэд ингээд болоо. Тэгэл яг хооронд нь ярьж байгаа зохицуулаа ингээд гараа гэж. Мотоциклтэй хүн ингээд нэг сайн танилж байд юм уу? За яг хуу би хөрөнгөтэй шуулцсан байт юм уу? Тийм нэг хүн гаргаад өгчдөг. Тэгэхдээ за үгүй болоо. Тэгээд ингээд явчих. Тэр маань бол хүний ёс чанар юм л да. Яг нэг наадах нэг янз бүрийн наваа шийдчих тийм чадлаг бол болсон. Тийм бол их гарч байгаа юм л да. Тийм болчихжээ гэж бодно болохоос биш тэрийг бол нэг юу байхгүй л дээ. Тэр үедээ л бодол өнгөрч байгаа юм чинь. Одоо энэ нэг ийм болцсон юм байна да. Тусын далдал гэж явж байгаа. Тэрнээс одоо бол нэг энд нэг өөрөө нэг зав тавиад одоо ингээд баяжихын төлөө биш. Яг хүн хүнийхээ төлөө гэж одоо ажилласаар байхад эдийг хүрс одоо ажиллаж л явна. Би бол яг нэг их тийм омог зан гэх тийм бол байдаггүй надаа. Яг нэрээс бол үжүү тавих ингээд сурцсан юм дээр тэгэл тэрүүгээр л хүнтэйгээ харьцаа за зөвлөн даруй төлөв ийм л байх зорилго явдаг бас. Батхуйгайг эгийн голынх нь ус эргийн чулуу шиг мөлийлөж багцхүү хүн амьтанд тусаан хүргэж сэтгэл харамлахгүй учир энд нуугдаж байгаа. Аа, сайн байна уу? Сайн байна уу? За. Сайн явж байна уу? Сайн явж байна. Сайхан амарч байна. Сайхан амарч байна. Сайхан амарч байна. Сайхан амарч байна. За, сайн байна. сайн байна. Аа, сайн байна. За. Сайхан амарч байна. Сайхан амарч, сайхан амарч. Сайхан амарч байна. Ус их байх шигтэй. Аа, ус энэ жил их байна. Би ч одоо бас урагшаа гарах юм санаатай л үрж ирээд байна. Одоо чи Батхүү ч одоо яг уу нэг ёсны манай эгийн голын 60 хил гэсэн хүнд. Тийм ээ. Уг утан ганд одоо чи авын тань тань. Тийм. Номдон дөрөв гэж байгаа юм юу? Зунди юу? Зунди гэж. Тий. Зунди гэж. Зунди тий. Түүний чинь аавын ус руу хаачаад байж чинь 8 салаа онгоцоор 69 машин аваад урагшаа гарч байлаа. Одоо би бас сонирхож байлаа энэ чи одоо энэ машинтай энэ завиар ч одоо яаж авч гардаг байна даа гэж. Тэгэл одоо сэлээд хатгаал энэ усын цааталд одоо аваад л гарч байсан. Тэгэхээр чи одоо үе одоо манай Үүртэй байх ч гэсэн аваад үүртэй байх аваад гарч байсан л да. За. Одоо За одоо ус цас одоо хил байх шиг л дээ. За явъя да. Явъя да. Нарны гартаа ногооны хичээл эртхэн гарч гарч тэрлээ бодъё. Бодъё тий. Тэгээ. За нэг молч хэдэн хүн ирлээ байгаа. Наашаа гарах юм дээ. Юу юм. Машин машинтай ус ч одоо хүлээж л байгаа юм байна. Модтой ч ус байх шиг байна. Нөгөө ногоон байгуулсан тухай ярьсан. Аа манай Тулгаач одоо аваагаад сайн ус одоо дөрөвдүгээр ус болох юм шүү дээ. Ус нь сайн юм да. Багасаа одоо энэ чинь усын чинь сэлээд яваад тэд манай 80 гол чинь гараад ирсэн. Одоо энэ голыг шууд жөлөөтэй гарах болно шүү дээ. Одоо энэ завын дотоод олдсон мэрэгдсэн одоо ингээд бас их хойдон залгахад бэлэн байна. А энэ тэгээд энгэр маань одоо бас энэ орж юу гайгүй шиг тэгээд энэ 3.15 байна. 15 ер нь дуртай юм. Наадмаас хойш Тийм тийм байх. Яг одоо усан дээр ажиллаж байхдаа одоо яг манай байсан дээр байсан. Суурин дээр ингээд яа ямар ч байсан байж байгаа. Тэгээ яг энэ дээр одоо насаараа дууссан. Хэсгийн юутай явдаг. Зүгээр унтахгүй дүүрэнгүүлж явах үед бол тийм орж ирдэг. Эцгээр нь дүрх төрх яг бие байдлаар харагдах. Одоо тэгэл хэлж барьж байсан завтайгаа тэр гавьяатайгаа одоо ингээд модон машин зөөж байгаа. Нүд нь харагддаг. Намайг багуу байхад аав минь хангай модноос хоёр бүдүүн гуайлан унагаж авчираад ухаж хөндийлж нэг гуя онгоц хийсэн юм. Тэгээд тэр гуя онгоцны үзүүрт морин толгойг сайхан урлаж өгч эгийн голын хаан усыг морин толгойтой гуя онгоцоор зөвсөж явхад надад үнэхээр сайхан санагддаг байлаа. Хүү минь, гол ус аа гэдэг чинь эгээл хүн шиг гэж. Гол ус хэлгэнэн уурладаг, бас айлгадаг. Амар амгалан дууддаг, тэч битгий хэл бүр өшдөг, шийтгдэг. Бас ч хайрладаг юм. Хэн тэрнийг мэдэрнэ, тэр хүн гол устайгаа ярьдаг юм. Эх хүү минь, эгийн гол гэдэг чинь эр ус юм шүү. Хөвсгөл далайд 99 гол мөрөн цутгаж тэндээс ганцхан манай эгийн гол гадагшаа урсдаг. Эгийн гол оо гэдэг чинь хүн юм. Тэгэхдээ бүр эр хүн юм шүү дээ гэж аав минь хэлдэг сэн. Тэр ч аргагүй л үнэн юм даа. Эгийнхээ голын эрэг дээр ирээд зогсож байхад нэг эр хүнтэй учирсан юм шиг. Тэгэхдээ бүр аавтайгаа ярьж хүүрнэж байгаа юм шиг. Сэтгэл тайвшрах юм даа. За миний хүү ингээд заваа бүтэн ингээд хариж баялаа. Хүмүүс нэг эргэн тойрон. Намайг гурил будаа марамара их сурахтай байв. Маргааш мурдаасаа ирэх сурагтай. Өнөөдөр чи аягүй их гарсан. Тэглээ. Ашиг мулмаараа мадгал нөхцөл Эрдэнэ гашуу шүү дээ. Тэ. Маргааш айлын займ янзлаа нэг тоорхоо тэрийг л Айгүй их янз. Тэр чинь л одоо бүгд ярихгүй. Өдөртөө дууссан. Энд орж байгаа. Маргааш өдөр их тагил дүүрсэн байна. Займ хор. Энэ маргааш л одоо хар тусмасаар явахаас. Тэр бас ус дүүрч. Усчин аав хүү хоёр цай ундаан ууж ярьж хөөрөх зуур аль хэдийн шөнө дунд болжээ. Тэшиг сумын төвд хүнд хагалгаанд орсон эмч нар энэ шөнөдөө багтаж хутаг өндөр сум руу яаралтай буцахуулсан тул Усчин аав хүү хоёр шөнө дунд эргээд голын зүг явах боллоо. Одоо тэрний тавилгаар. За энэ. Юу хоёр хүн чинь гайгүй юу? Гайгүй л гэсэн. Тэгээд тааруул юм шиг боллоо. Тааруу юм шиг. Хоёр дуудлага хийсэн. Одоо чи шөнийн 3 цаг өнгөрчөөд байна шүү дээ, тийм ээ? Тий. Тэр одоо шөнө харанхуй юм чинь бид нар одоо туршин гараад цаараа машин бэлэн байгаа шүү дээ. Машин хойшоо явагдаа. За тэгээд ямар ч гэсэн гараад очиндоо. За баяртай ганц. За За баяртай баяртай. За баяртай. Нөгөө хүн чинь юу болсон? За наа зөндөө болсон тийм. Айгуу нааш руу. Хош. Нөгөө хүн ухаангүй болсон. Наа чи хамаагүй хурдан яваад байсан. Гол мол гайгүй юу? Даац гайгүй юу? Аа даац. Оо наад чи өмнө орлоо. За хараарай. Өрөө мөрөө болсон шүү. 2 жилийн өмнө бид нар бас ингэж шөнө ингэж одоо 3 цагийн үед гарч ирсэн. Тэгэхдээ бас л иймэрхүү хэцүү байсан. Сайн авч явахгүй юу шүү гэмтэй шүү надад. Өөр тороос мороос нь таалцсан тэгээд хүмүүс л Энэ л үед усчин хүмүүний сэтгэл нь дүрэлзэж, гар нь чангарч, өчүүхэн завийнхаа хамт их устай өрсөлдөн бяр чадал ухаан бодлоо эх байгальд сэргүүлэн тавих нь эгэл агуу хоёрын тэнцэтгэлийг үүсгэнэ. Тэгэхдээ ийнхүү үргэлжийн мөнхөд хатуу ширүүнтэй тулан явхадаа эгэл хүний араншин авираа байгаль дэлхийн сүр хүч чимээгүй алдар нэртэй сүлэх учиргүй. Дараач энэ чи хажаад шүү дээ. Гайгүй. Аа ийш дараа. За. Ой байж байж байж. Зүгээр өөрөө чийж байгаа. Энэ дээр дадан дээр юу юм? Хотод хэцүү шүү дээ. Би буух. За гэж. Энэ ачаануудаа зөөгөөд Хоёр юм гурав юм. Мэдөө. Би буу. Чи буцаа хайж угаасаа. Явахгүй явахгүй явахгүй. Үгүй яваад Аа болов. Үгүй барьж нэг чи бололтой. Ээ бололтой. Үгүй би чи буцаад би. Хуурай хөндийд хадлан их өргөжээ. Цэрэнгойнхийг хадланд нь хүргэхээр Батхүү хүүтэйгээ үхэр тэрэгэн дээр заваан зууж, ишгэн толгойг ороон дээд гармын зүг хөдөлж байгаа нь энэ. Олонныхаа дунд л аль болох хөл хөдөлгөөнтэй ийм юугаа дунд л байх л ийм засан юутай. Тийм учраас чи ингээл замаа бариад эцгийнхээ юуг бариад ингээл очоод байгаа. Зөөч зөө мөрөөд зөө нэг. Ганц сайхан завьтай болох. А тэрийг л одоо энэ дээрээ тавьж чаддаг юм уу? А энэгээр гүүртэй болчих юм бол би одоо яг энэ болж одоо дээгүүрээ одоо энэ ард түмнийхээ өвөг судлангийн харшилаа дармуулаад зүгээр үүсгэсэн марах тийм л нэг зорилготой. Яг бас тэгсэн нутаг маань ингээд энэ юм чинь тэгээд одоо яг энэ голынхаа тэрэг байх л дээрээс энэнээсээ бол би холдож чаддаггүй. Сэтгэл байнгын ингээ хороотой. Барлык Хэдэн үеэрэн гол усаараа овоглож, усныхаа хөлийг дагаж, түмэн олондоо хөл болж, эгийн голдоо хоёр. Монгол хүнийхэн сэтгэлийн зөнгөөр хүрэн завиан хүлэг минь хэмээн дуулж, хүмүүн амьтны амьдрахуйн тойргийг хэлхэн хар усны цагаан гар мөн болсоор явна. Эгийн гол урссаар иш амьдрал урсан урссаар л.